намайг Ган гэж нэрдэг. Намайг Толцморд, намайг Жамиа гэдэг. Бид гурав болохоор нэрийг хамаатуулах нөхцөл гэсэн сэдв болсон байгаа. За хамаатуулах нөхцөл нь ерөнхийлөө хамаатуулах буюу эзэнт хамаатуулах, бит хамаатуулах гэж хоёр уулзлаа. Ерөнхийлөө хамаатуулахын А, Э, О буюу А-гийн дөрвөн зэрэг Бан, Ян гэсэн хоёр монгол хичээлтэй. Бан нь болохоор ишгээр төгссөн үгэнд дагуулдаг. Ян нь болохоор гівл хичээл төгссөн үгэнд дагуулдаг. Энэ сандал А гэд хүү, хүүгээ, алуугаа гэд бүгдээрээ ишгээр төгссөн үг байгаа болохоор баны зарж байна. Сонин, гутал, ном гэдэг үгэнд гівл хичээл төгссөн учраас Яныг нь дагуулна. Бид хамаатуулах нөхцөлийн нөхцөл. Тэгээд нэгдүгээр бие нь болохоор минь маань одоо энэ дүү минь аав минь гэж явна. Тэгээд төгсгөл энэ дээр нь болохоор ямар ч үг хамаагүй төгсгөл хагалцахгүйгээр шууд бичнэ. Тэгээд хоёрдугаар бие нь болохоор чин тань. Тэгээд хөл чин дээл тань гэдэг. Чин нь болохоор нас болон дүү хүмүүстэй хамааруулан ярихад ингэж хэрэглэгдэн. Тань нь болохоор өөрөөсөө ахмад болон хүндтэй хүнийг үнтэй харьцахтаа хэрэглэнэ. За гуравдугаар бие нь болохоор ан байгаа. Энэ нь болохоор аны болохоор төгсгөл хагалцахгүй залгадаг. Тэгээ өнний эртний хэлбэр нь болохоор ану, энүү гэж байгаа. Тэгээ ану нь болохоор эртний хэлбэр дээрээ эр үгийн араас залгадаг. Энүү нь болохоор энэ үгийн араас залгадаг байгаа. Одоо болохоор юу гэсэн аныгээд ямар ч үгэнд төгсгөл хагалцахгүй залгадаг болсон. За энэ дээр жишээ авах нь бусдаа нь өвгөн дэвтрэн гэх ягаа. За одоо манай болохоор нэг кахут дээр асуултын юм болоо хэлцээ. За кахут хаач. хараад энд хариулах юм байна уу? Энэ хамаатуулах нөхцөлтэй өгүүлбэрийг олох гэдэг нь хариу ногоон байна. Яагаад ногоон зөв хариу вэ гэдэг тайлбарлаад өгөх юм байна. тийм ингэрсэн гэж хамаатуулах тэгвэл энэ гараа барай эсвэл номыг унших юм гэж яагаад вэ? Ботоор би хамаатай ботоор энэ нөхцөл юу вэ? Одоо энэ нэр бичиж.
юм шаналж. Хоёр хариу сонгох юм. Ерөнхийдөө би хамаагүй. Батар юм гэсэн. Одоо бичиж. За миний хариу юм. Анга. Өдөр юм гэсэн. За миний хариу. Одоо ингээд дутуу юм уу? Аль нь вэ? Эндээс зүүн үйл гэсэн. Энэ улаан асуулт биш. Энэ энэ сайн бэр сайхан юм би дараагийн